마이어스 좀 급대로 울지 주엔 살브랜 두친 통 우일들 간판에 힘찬 종 이런 뜻한 대름 돌근 자소 신실이 되잖아 자소 신실이가 이제 이르스랑 아름 타운 보여 후이팅 계속 문 암지 또 선악디 살브랜 사이 될래 Дулааны 4-р захиргааны станцын 7 турбин генератороос 2 засвартай байгаа юм байна. Засварын ажилд Орос Албаны улсын 70 мэрэгжилтэн оролцохоос 45 нь Монголд ирээд байгаа юм байна. Учир нь цар тахлын улмаас гаднаас ажиллах хүч наахад бэрхшээл учирсан юм байна. Тэд 4 хүчин чадлаа 86 мегаваттар нэмсэн. Энэ нь 4 аймгийг эрчим хүчээр бүрэн хангах хэмжээний нэмэлт болжээ. Марцуутай хувьд бол бид нар одоо ямар нэгэн хүндрэл гарахгүй гэж тооцож байгаа. За өвлийг хачааллыг давхад гол хөндрөл бол Оросын албаны улсын одоо Уралын дөрвөний зоолын хэрэгжүүлж байгаа 2 турбо генераторын 1 турбо генератор бол өвлийн хачааллын өмнө орохгүйгээр барахгүй оны өмнө л одоо нэгэн шахуу зорилт тавьж оруулах ажил хийгдэж байгаа. Эрчим хүчний салбарт гал алдарчих эрсдэл өндөр байдаг. Тиймээс энэ салбар томоохон бүтээн байгуулалтыг урагшлуулах шаардлагатай салбарын сайд нь хэлсэн юм. Үүнд Эрдэнэ бүрэнгийн улс нь 5-7 цахилгаан станцыг барьж ашиглалтанд оруулах шаардлагатай хөндлөө. За энэ ажил засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусчээ. Эрдэнэ бүрэнгийн улс цахилгаан станцын хувьд бол бид хэддийн засгийн газрын хөнгөтэй зэлийн хөрөнгөнд санхүүжилттэй үйлд хамруулахаар саналаа ирүүлсэн байсан. За өчигдөр хэддийн гадаад явдлын яамнаас энэ төслийг дэмжсэн тухай зарим нэгэн техникийн чанартаа тодруулгыг яаралтай өгчихсэн энэ нэгэн нааштай баяртай юм дээрсэн. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын хувьд бол санхүүжилтээс бас бүх бэлтгэл ажил хийгдсэн. Бэлэн байгаа. Өнгөрсөн сарын үед бүлэн хийгдсэн. Одоо бол санхүүжил шийдэгчүүд бид гүйцэтгэлээ сонгон шалгууллаа. Барилгын үйлсдийн ажиллаа шууд эхлэх боломжтой байгаа. Монгол улс Орос улбаны улс Хятадаас цахилгаан эрчим хүч худалдан авч байгаа цар тахлын улмаас эрчим хүчний хэрэглээ төлөвлөгөөнөөс 6.4 хувиар буурч 43.2 тэрбум төгрөгөөр салбарын орлого багасжээ. Бид цаашдаа гаднаас авдаг эрчим хүчээ дотоодоос хангах нь төрийн бодлого гэдгийг ерөнхий сайд хэлсэн. Тиймээс 8-12 жилийн хугацаанд багтаж эрчим хүчний салбараас эхлээд нефт, шатхан, хүнс зэрэг стратегийн бүтээгдэхүүнээ дотоодтоо үйлдвэрлэдэг болохоор зорж ажиллаж байгааг хэлсэн юм. Энэ Монгол гэдэг улс чинь бол одоо айлын зөрлүүд нэг л айл шүү дээ. Тийм ээ, нэг л айл. Өөрсдөө хэрэгцээ өөрсдөө хангаад ингээд амьдрах хэрэгтэй бид нар. Ийм хөгжил дэвшилтэд улс орныг бид нар бий болох хэрэгтэй. Хугацаа нь хэд ямар хугацаа вэ? 8-12 жил. Би маш тодорхой байлаа. Энэ 8-12 жилийн хугацаанд бид нар бол энэ улс орны саяны миний хийсэн дэд үтсүүдийн бүгдийг нь хийж дуусгах хэрэгтэй. Эрчим хүч, нефт, шатхан, хүнс, мэдээллийн технологи, харилцаа холбооны зэрэг стратегийн салбаруудаа хөгжүүлэх асуудал нь Монгол улсын хөгжлийн суурь юм а гэдгийг ерөнхий сайд анзаалсан.